За нөө намайг Пол гэдэг. Өнөөдөр бүгдээрээ Tekken шинэ гэрлийн тусгал хэрхэн тусалж байгаа талаар ярилцацгаая. Энэ гэрэл нь дугуй засварын газарт ашиглахад зориулагдсан хамгийн сайн тусгалтай байхаар зохион бүтээгдсэн. Tekken LED гэрэл нь хуучин шар гэрлийг халж шинэ LED гэрэл тавьснаар төхөөрөмжний аль ч хэсэгт байршуулах боломжтой. 12 нүдтэй тод LED гэрэл тавьснаар дугуйг сайтар шалгаж үзэх тохиромжтой болж байна. Ингэснээр дугуйг засварыг зөв хийх боломжийг олгодог бөгөөд энэ нь таны дэлгүүрийн цаг болон санхүүг хэмнэх болно. Дугуй засахад гялбах нөлөө үзүүлэхгүй, мөн нэмгэн загвар нь техникчдэд ажлын талбайг илүү сайн харах боломжийг олгодог. 24 инчийн уян хатан мөн өөр дээрээ уцтай бөгөөд хэрэглэгчдэд дугуйг зөв засварлахад нь шаардлагатай дуурын байдлал гэрлийг гулзайлгах боломжтой байдаг. LED гэрэл нь шар гэрлэнээс хамаагүй сэрүүн байдаг бөгөөд халах эрсдлийг арилгадаг, илүү аюулгүй ажлын байрыг хангаж өгдөгөөрөө давуу талтай. Энэ утас нь дугуйг засварлахад цаад учруулахгүйгээр ажиллах боломжийг олгодог бөгөөд энэ нь ажлын талбай харагдах байдал, гэрэлтүүлгийг сайжруулж, аюулгүй хангах үүднээс ажлын үр ашийг нэмэгдүүлдэг. It provides better visibility and light to the work area, increasing work efficiency. Дугуйг зөв хялбар засахад зориулагдсан Tech LED гэрлийг та бүхэн хэрэглээрэй. Distributor and ask about the new Tech LED spreader light today.